Сайн байцгаана уу? Намайг Номин гэдэг. NCD Group-ийн хувьд бол миний хамгийн анхны ажлын гараа байгаа. Миний яг ажилдаа ерөнхийдөө баримталдаг зарчим гэх юм бол яг өнөөдөр яг NCD Group гэхээр хүмүүсийн хамгийн түрүүнд толгойд буудаг зүйл ерөөсөө л ногоон ирээдүй, ногоон байгууламж гэсэн уриатайгаар бид нар ажилладаг. Энэ бол бидний бүр нэрийн хууц болсон. Тэднийхээ хэрээр бид нар ч гэсэндээ NCD Group-д ажиллаж байгаа ажилчид маань илүү мэдлэг боловсралтай, илүү одоо харилцааны тал дээр ч гэсэндээ өндөр байхыг ерөнхийдөө эрмэлзэж ажилладаг. Хамгийн эхлээд би ажилд орж байхад борлуулалтын ахлах менежер гэх хүнтэйгээ уулзаж ирсэн. Тэр хүний ерөөсөө надад туссан нэг үг "Чи зүгээр л маш эерэг бай" гэж хэлж ирсэн. Тэгэхээр борлуулалтын менежер гэдэг хүний маркетингийн алба гэж байна, зургийн алба гэж байна, инженер техникийн албууд байна. Тэгэхээр энэ бүх хүмүүсийн нүр их хөдөлмөрүүдийг бид нар хүн болгон детальчилж ерөнхийдөө ярихыг хичээдэг. Гэхдээ одоо бол ер нь барилгын салбар маш их хөгжиж байна. Хүмүүс энгийн орон сууцыг худалдаж авахаас илүүтэйгээр яг өөрийнхөө одоо амьд хүрээллийг бий болгож байгаа үнэ цэнтэй цаг мөчийг одоо өнгөрүүлэх тэр орон сууцыг бид нар худалдаалж байгаа, барьж бүтээн байгуулж байгаа гэдгээрээ ерөнхийдөө бол маш гоё. Би бол тийм учраас ажилдаа бол маш дуртай. Залуу хүн зорилготой тууштай байхад амжилт өөрөө ирдэг. Манай үүд хаалга та бүхэнд үргэлж нээлттэй байх болно.